Сайн байцгаана уу даавсрын. Өнөөдрийн бичлэгээр би та бүхэндээ яаж зохион бүтээлтүүлэг хийж явдаг, хэл шалгалтаа яаж явдаг талаар туулцъя. Миний хувьд 2022 онд зохион бүтээлтүүлгийн сургалтанд суусан байгаа. Манай нөхөр 2023 онд зохион бүтээлтүүлгийн сургалтанд суусан байгаа. За өөртөө гардан өөрийнхөө мал дээр байнгын үржил селекц хэлтүүлгээ хийгээд явдаг. Мөн сар болгоны эцсээр бид хийлээ шалгадаг байгаа. Айхаагүй бол бид хоёр бол өөрсдөө хэлтүүлэг хийлэхэд айхаагүй учраас 60-аас 70 хоногийн дараа хүлээж байгаад хийлээ шалгаад ингээд баталгаажуулаад явдаг болвол яхата байснараа цаг хожин маш давуу талтай тугалсан үнэнийхээ савны шахуураг эндометр үлдсэн байна уу, за өндөвшний үйл ажиллагаа имчилгээ хийснийхаа дараа хэлтүүлгээ хийгээрэй гэх мэтчлэн төгөлдөр маань ирээд бид хоёрт яхаагаар бүгдийн сайхан савны агшилт гэх мэтчлэн үзээд хилээд ингээ шаардлагатай тохиолдол имчилгээ хийгээд ингээ явцдаг байгаа. Цаг санхүү бид нар маш их хэмнэдэг. За гэх мэтчлэн би дараагийнхаа бичлэгүүдээр та бүхэндээ нэг бүрчлэн ингээд сонирхолтой мэдээллүүдийг оруулж авах болно. Баярлалаа. Баяртай.